улам бодох бүртгэлийн шилдэг багш. Гүнсэн өвөгтэй алтан заяа Монгол улсын их сургуулийн худалдааны сургуулийн нэгдсэн бодох бүртгэлийн тэнхимийн эрхлэгч. Мэргэжлийн хяналтын шилдэг санхүүч Батмөнх. Мэргэжлийн хяналтын ерөнхий газрын санхүү хөдөлмөр нийгмийн хамгааллын хяналтын газрын дарга. Мэдээллийн технологийн шилдэг санхүүч Перинлэж жим цобогт баяр сайхан Ординат компани захирал. Харат бус шилдэг аудитор Батнасан өвөгтэй Бямсүр. Пантер Мидланд аудит компани гүйцэтгэх захирал. Зөвлөх үйлчилгээний шилдэг санхүүч Дорж Таяа өвөгтэй Дэлгэр Цог. Даймонд Такс ТМЗ компани захирал. Татварын шилдэг санхүүч Жигжит. Татварын ерөнхий газрын дэд дарга. Улсын секторын 2013 оны шилдэг нягтлан бодөгч Цэрэн Давг овогтой Нар Мандах. Нийгмийн даатгалын ерөнхий газрын төлөвлөлт санхүү бүртгэлийн газрын ерөнхий нягтлан бодөгч. Шилдэг дотоо аудитор Алтын Гэрэл овогтой Норсман. Номин холдинг компани дотоод аудитын газрын захирал. Нягтлан бодох бүртгэлийн шилдэг залуу багш Халзан өвөгтэй Ням Баяр. Мандах бүртгэл дээд сургуулийн бүртгэл санхүүгийн танхимын эрхлэгч. Төрийн шилдэг аудитор Галтамаа өвөгтэй Ням Дорж. Үндэсний аудитын газрын санхүүгийн аудитын газрын 2 дугаар хэлтсийн захирал. Төрийн өмчийн шилдэг санхүүч Онгод овогтой Сериод. Төрийн өмчийн хорооны төрийн өмчийн бүртгэл хяналтын газрын дарга. Төрийн сангийн шилдэг санхүүч Пүрвж овогтой Сэн Даюш. Налах дүүргийн засаг даргын томын газрын санхүү төрийн сангийн хэлтсийн дарга. Бизнесийн секторын 2013 оны шилдэг нягтлан бодогч Бандарх Шовогтой Төвшин. Апу компани санхүү эрхэлсэн захирал. Санхүү банкны шилдэг санхүүч Загмид Овогтой Янжима. Худалдаа хөгжлийн банкны санхүүгийн удирдлага хяналтын газрын захирал.